даатгал. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг 25 цаг мэдээллийн хөтөлбөр танд үзүүлнэ. Эхний мэдээ: Монгол улсын иргэн бүртө хувьцаа ногдсон эрдэнэс 5 толгой хувьцаат компани санхүү хүнд байна. Засгийн газраас 418 тэрбум төгрөгийн авалгаа авч чадахгүй байгаа тул хөгжлийн банкнаас 100 сая ам доллар, арилжааны банкнуудаас 80 сая ам долларыг зээлсэн байна. Эрдэнэс 5 толгой компани үйл ажиллагаа өр дарахаас хэтэрч чадахгүй байна. Тавтолгоор нийтдээ 6.4 тэрбум тонн нөөцийн нөөцтэй, үүний 400 сая тонн нөөцийн нөөцөхийн ухаатгийн талбайд Energy Resource компани үйл ажиллагаа явуулж байна. Харин Эрдэнэс тавтолгоо компани үлдэх 6 тэрбум тонн нөөцийн нөөц бүхий Орцэг, Бортег, Онч хараат, Цанх гэсэн талбайн тусгай зөвшөөрлүүдийг эзэмшдэг юм а. Эдгээрээс эхний ээлжинд цанхын зөөсгийг эдийн засгийн эргэлтэнд оруулсан анх үйл ажиллагаагаа эхлүүлэх зорилгоор энэ урхагаас гарах нөөцийг барьцаалаад 350 сая долларын урчлах хөтөлбөрийг хятадын төрөөмч Чалко компаниас авсан. Гэвч үүний 310 сая долларыг тухайн үед хүний хөгжил сан төлрүүлэн эх орны ишиг болгон тараасан байдаг. Үйл ажиллагаа явуулах ёстой мөнгө нь эх орны ишиг болгоход зарцуулагдсан тул тухайн үед банкудаас 140 орчим сая долларын зээл авч тоног төхөөрөмж худалдаавч үйл ажиллагаагаа эхлүүлсэн байдгийг өнөөдөр багтвал дуусжээ. Гэвч хөрөнгийн их үсрэлт дутуу байгаад бол хөгжлийн банкнаас 2013 онд 100 сая ам доллар, энэ онд 100 сая ам долларын зээлийг тус тус аваад байна. Гэхдээ өрөлдсөхгүй байгаа учраас арилжааны банкудаас нэмж 80 сая ам долларын зээлийг аваад байна. Ямар ч компани тухайн жилийнхаа бизнес төлгөө хэрэгжүүлэхийн тулд бол компаниас зээл аваад явдаг. Энэгээр явж байгаа. Засгийн газар Эрдэнэс тавтолгой компанийг дэмжиж хөгжлийн банкнаас авсан 200 сая ам долларын зээлийг Эрдэнэс тавтолгой компани давуу эрхийн хувьцаанд шилжүүлэх шийдвэр гаргасан. Ингэснээр хөгжлийн банкнаас зээсэн 200 сая ам долларын зээлийг төлөхгүй болсон боловч нүүрс экспортлтыг нэмэгдүүлэх нь том зорилт болоод байна. Тавтолгой үйл ажиллагаа явуулдаг 3 компани, Эрдэнэс тавтолгой тэргүүтэй 3 компани. За нөгөө талаас боомтын цаана төмөр зам аваад ирсэн Шинхуа групп ч юм уу хамтарч байрхаар тэгээ хамтарсан компани байгуулах шийдвэрийг засгийн газар гаргасан байгаа. Тэр боомтын төмөр зам байна уу? Яг хоёр орны хилцээрийн тухайд бол одоо тэдэн километр гэж нарийн тийм залт байхгүй. Хоёр орны холбогдох байгууллагууд хоорондоо яриад ингээд шийдвэрлэдэг. Тэгэхээр нэг 20-30 км гэхдээ жишээлбэл асар их тийм өртөг зардал хэмнэх боломж бол гарч ирж байгаа. Тэгээ нэг ямар ч үс энэ ондоо тавьчих лу гэдэг ийм асуудал байгаа. Хүний хөгжил сан төвлөрүүлсэн 310 сая ам доллар буюу 418 тэрбум төгрөгийг Эрдэнэс тавтолгой компани засгийн газараас буцаан авах ёстой. Гэвч төсвийн орлого хүнд байгаа учраас засгийн газар энэ жилдээ буцааж өгөх боломжгүй гэдгийг мэдгэжээ. Улмаар Эрдэнэс тавтолгой компани жил болгон төлөх татварт суудгуулад явъя гэсэн яриа хэлцээрийг засгийн газартай хийжээ. Эдийн засгийн хүндрэл гараад байгааг өнөөдөр сангийн сайд хүлээн зөвшөөрсөн.